Сүлжийн давлалт. Намын довтолгоо явлаа. Мусир ханы довтолгоо явсан гэсэн байгаа. За, эмэгтэй тоглогчдод бас тэр нэг ойрхон байна да. Нэргүй хоёр тоглолтод 30 оноо авсан байгаа бол 29 оноо авсан их олон тоглогч байна. Эрдэнэ Тэлмүүн хаалтны бий байхаа. Алтан довтолгоо. Төгөдрийн хаалтнаас гараа явцаа. Хаалт жоохон зөв тавигдах хэрэгтэй. Араас Мусавирыг сонгох уу? Хаалт өндөр шүү дээ. Дархан Могус. Лхагва Эрдэнээр явлаа. Хурлаа. Хаалтны ард хуурсан. Лхагва Эрдэнэ орж Хилчин ТЖ хожилгүйгээр өснөтгийг тэргүүлж байгаа баг өнөөдөр Ментаны тоглолт тоглох тоглолт сонирхолтой тоглолт болно. За, сүүлийн тоглолт Төв Миг бол бас SG гэсэн тоглолт бас сонирхолтой юм тоглолт өнөөдөр явагдахаар байна. 11 сарын 20 хүртэл 20 хүртэл эхний тойргийн тоглолтууд явагдана шүү. Урмбаяр хаалтны голоор довтлоо Урмбаяр. Хагасны довтолгоо. Хоёр Томс. Мусавир гурван хаалтнаас бултуулсан хоёр дээр оноглаа. Адриатикийн довтолгоо тэр хаалтнаас бултуулж эргүүлсэн довтолгооноо авлаа. Дахиад явууллаа. Одоо хоёр хаалтны голоор довтоллоо. Томс. Аа. За, Кошковын тоглолт тоглож байна. Халаа Тэлмүүний хаалт. Үе болгон дээр хаалтан дээр илүү тоглолт юм аа. 15 11 ургаж өрчөлдөө. Хаалт өндөр шүү дээ. Мөнх өргөл урам Мөсөн хоёр шүү дээ. Өндөрлөгсөн хаалт оновчтой гол яалт мөнх өргөл яалт оновчсан. Дөрөв дээр холболтой жоохон намхан явуултаа өндөр тоон дээр. Адриатик Мөсөн довтолгоо шугам явсан. За, шугамны гадуурч явах боломжтой хүмүүний хамгаалагч. Урмбаяр өндрөөс довтолсон Кошког албаны гартаа довтолоод авлаа Урмбаяр. Урмбаяр явлаа. За, баригдахгүй байна дээ. Зоригтой сайхан довтолгоонуудаа явуулж байна Урмбаяр. Бол бас Уазахан Могсон бас байр байр дээр тоглолцдог юм тоглогч ирж байна. Араас Урмбаяр явсан хаалтны гартай. Урмбаяр ойртууллаа. Гүйцэтгэн И нэгдүгээр мөр талбайгаас гараа явсан давуу тал төгсгөл хийцэн. Бямдоржийн Тэлмүүн давуултаар тоглолтын төгсгөлийг хийлээ. Тэлмүүний давуу тал тоглолт.